Америкийн на премьер-министра. Онгоцны сүрэлт исламын улсыг буруутгалаа. Египтэд сүрсэн Airbus A321 онгоцны дэлбэрэлтийг исламын улсын Синай мужи террорист бүлэглийн тэргүүн зохион байгуулсан гэж Британий The Sunday Times сонин өөрийн их сурвалжийн мэдээнд тулгуурлан өгүүлжээ. Сонины мэдээснээр их хувилбарыг их Британий засаг төр дэмжиж байгаа бөгөөд их баригчид тэрэгтгээрийг барих эсвэл устгахад Орост эсвэл Египтэд туслахад бэлэн байна гэжээ. Усамаал Масрын мусульманы Аль-Азхар их сургууль суралцсан Египтийн шашны ламын нисэг буудал ажиллаж байсан тус байгуулгын нэгэн гишүүн тесэр бөмбөгийг онгоцсон тавьсан юм а. Тэрээр одоо хүртэл ажиллаж байгаа гэсэн сэжиг Британичуудад байгааг нь онгоцсон бөмбөг дэлбэрсэн гэдгийг 14 сарын 6-нд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама хэлсэн. Америк нэгдсэн улс нь өөрийн мөрдөн байцаалтыг явуулна юу бол энэ нэг нэгэнтгүү тогтооно хэмээн Обама мэдгдсэн юм. Онгоцсон данх алга идэл хийснийг 11 сарын 4-нд Британи ерөнхий сайдын алба мэдээлсэн юм. 3 миллионов золотых и бронзовых монет Юан Гурний төмтийн ноён Лю Хэмагийн бунхныг олжээ. Хятадын Шанши мужийн түүх дурсгалын газрын мэдээснээр саяхан Хятадын археологчд Ши Ан хотын өмнөд дүүргэс Юан Гурний үеийн өксөй залганчлагч төмтийн ноён Хятад үндэстэн Лю Хэмагийн удмынхны 12 бунхныг олж илрүүлсэн байна. Тэдгээрээс Лю Хэмагийн бунхан бүрэн бүтнээрээ хадгалагдаж үлдсэн бөгөөд бунхныг малтан судлах явцад илэрсэн олдворууд Юан улсын судар зэрэг сурвалж үчгийн агуулгад явцсан нийцж байгаа юм. Тэдгээр олдвор Тянчин өксөний Лю авагт ноё шүнтийн намтар цадаг ургийн түүхийг нарийнчлан судлах шин бөгөөд баттай их сурулж болох юм. Монголчууд Найхад орныг байлдан дагуулж иршээх явцад тэдэнд дагаар орж гавьяа байгуулсан эрдэм чадaltaй хятад хүмүүсийг Монгол хаад угсаа залхамжлах онцгой эрх бүхий хэрэгм зэрэгэр шагнадаг байсан юм. Тэдгээр хятад иргэд улс төр эдийн засаг нийгэмд нөлөө бүхий өвөрмөц байр суртаа голдуу Тянчин угсааны Лю авагт, Жиндин угсааны Ши авагт, Жинан угсааны Жан авагт хүмүүс байсан юм. Лю Хэма их Монгол улсын өгөөдөө хааны байгуулсан гурван төмний та дөрхийн тэргүүн байсан бөгөөд түүний өвдөдс алтан улсын Жанданыны сүүлчийн онжилуудад Чингис хаан алтан улсыг дайл Шижин буюу өнөөгийн Датун хотыг бүслэх үеэр хамгийн түрүүнд дагаар орсон юм. Тэд хааны хүүгийн багш Кидан хүн Юлю Тохайг даган тайхан уулын умард нутгийг элбэн тохинолох явцад онцгой гавьяа байгуулж их Монгол улс болон Юан Гурний ихэнх үеийн байлдан дагуулах их үйл хэрэгт цэргийн чухал хүчин болж хүч өргөсөн билээ. Хятадын гимнастикчид Гиннесийн амжилтыг эвджээ. Хятадын Хэбэ мужийн төв талбайд 70,000 хүн өглөөний дасгал нэгэн зэрэг хийж Гиннесийн дэд амжилтыг шинчлэн тогтоолоо. Энэхүү гимнастикт нийтдээ 18,441 хүн цугласан бөгөөд дунд насны эмэгтэйчүүд дийлэх нь байсан юм. Тэд улаан өнгийн хослолоор жигдэрч ив цэгцтэй жагсан нь 70,000 хүмүүсийг нэг хүмүүст харагдуулж чадсан гэж Синьхуа агентлаг мэдээлсэн юм. Хэбэ мужид цугласан 70,000 гимнастикч 2007 онд Америкийн нэгдсэн улсад цугдаж байсан 17,000 хүний дасгал хийсэн амжилтыг эвдсэн ба тэд Хятад гэлтгүй дэлхийд даяар тахал болоод үе тамхины хэрэглээг багасгахыг олон нийтэд уриалсан юм. Их сурвалжийн мэдээснээр гимнастикт оролцсон хүмүүс Хятадд хийт болоод байгаа бяцхан алим дууны аян дээр бүжиглэж гимнастик дасгал хийсэн байна. 20 жилийн түүхтэй бохон ханыг цэвэрлэхээр боллоо. Америк нэгдсэн улсын Сигл хотод байдаг өнг өнгийн бохон ханыг үзэхээр жуулчд олноороо ирдэг. Гэсэн ч 20 жилийн түүхтэй энэ ханыг цэвэрлэхээр болсон байна. Сигл хотын пост ээлгийн ханан дээр олон мянгаар тоологдох бохиг нааснаас гадна гэрэл зураг нэрийн хуудас ил загтэл зэргийг бохоор тогтоож. Pike Place Market байгуулах эрт 7 хоногт энэхүү бохон ханыг цэвэрлэх ажлыг эхлэх тухай Сигл Таймсд мэдээлсэн байна. Зарим хүмүүсийн заwaan гэж сэжиглээд байгаа бохон ханыг үзэхээр жуулчд олноороо ирдэг. Гэм бохиг цэвэрлэх байгууллагын төлөөлөгч Эмили Крафорд 20 жилийн түүхтэй энэ хан өнөөдөр жуулчдын очих дуртай газрууд энийг олсон. Энд 1 сая гаруй бохи байгаа гэсэн тооцоо гаргасан юм. Гэхдээ одоо энэ ханы цэвэрлэх цаг нь болсон гэж бодож байна. Бохин ханы цэвэрлэхэд аж үйлдвэрийн уурын машиныг ашиглах бөгөөд бохиг хайлуулсны дараа даралтад угаагчаар цэвэрлэх юм гэжээ. Бохин ханы цэвэрлэх ажилтан Фостер үүнийг урд нь хийж байсан ажлуудаас хамгийн өр бүсийн ажил болж байна гэж ярьсан юм. Учир нь энэ хананд 6 инчин зузаантай 1 сая орчим бохи байгаа юм. Pike Place Market байгуулах бохин ханы цэвэрлэх гэнт $40,000 зарцуулна гэж үзэж байгаа юм а. Бохон ханыг цэвэрлэх тухай мэдээлэл засагдсан ч хүмүүс бохоо наасэр байгааг алавныхан хэллээ. Жвачка мигрировала за пределы этой стены.